Аа тэгээ уулаараа найд охноо эхлүүлсээр гадаг ингээ хэл муутаал тэгээ таарах юм байгаа ойлгоо байлаа. Би тамга нэг хоёр урдруу нэг а сайн байна уу, сайн байцгаана уу, сайн байцгаана уу, сайн байцгаана уу. 1 2 3 4 1 2 3. Окей. За сайн байцгаана уу, Золбоо ТВ-ийн та бүхэндээ 2022 шинэ оны мэндийг хүргье. Тэгэхээр би YouTube сувгата бичлэг байрлуулаагүй 20 хонсон байна. YouTube сувгаа эхлүүлээд 3 жил төгсөж явна. Ийм удаан хугацаанд бичлэг оруулаагүй удаа хамгийн анх удаа тохиолдож байгаа шиг байна. Ер нь бол 7 өнөختөө 2-оос 3 бичлэг оруулчаад байдаг байсан. Яг хувийн асуудалтай байсан учраас бичлэг оруулж чадсангүй та бүхнээсээ бас хүчэл өчмөр ээ. Тэгээ олон хүмүүс бас надаас асуусан, Золбоо хаа та чи яач вэ? Яагаад таг болчихо? Амьд үстэй өгчээгүй үстэй гэд Золбоо ТВ-ийн ямар тач амьд байсан байгаа шүү. Окей. Тэр үзэгчдээсээ бас асуумаар байна л да. Та бүхний хувьд 2021 он ямархуу нэг жил болж өнгөрөө, 2020 оны 12 сарын 31-нд гаргасан тэр төлөвлөгөөнүүдээ 2021 онд биелүүлж чадуу? Ер нь энэ дэлхийн нийтээр энэ корона гэдэг өвчнөөс болж ер нь нэлээд хүнд хэцүү нэг жил болж өнгөрсөн гэж би хувьдаа бодож байна. Золбоо миний хувьд 2021 он төлөвлөсөн төлөвлөгөөнийхөө 70% нь биелүүлж чадсан гэж бодож байгаа. 30% нь биелүүлж чадсангүй. Тэгэхээр энэ биелүүлж чадаагүй 30% төлөвлөгөөг та бүхэнтэйгээ бас хуваалцъя л да. Магадгүй та бүхэн бас надтай адилхан зүйлийг төлөвлөсөн байж магадгүй те. За хамгийн нэгдүгürt юу ихлээр сард ядаж нэг ном уншчээ яа гэсэн төлөвлөгөөг 2021 онд гаргасан боловч тэрийг яваад биелүүлж чадаагүй. Хоёр ном аваа тавьсан. Тэгээ уншна гэж боцоор байсан чинь нэг мэдсэн чинь нэг жил өнгөрцөн байна. Хоёрдогт хэм бол энэ архийг тааруулж ууж сурья гэсэн зорилгыг өөртөө тавьсан боловч тэрийгээ бас биелүүлж чадсангүй. Тэгэхээр та бүхэн бас бити буруугаар ойлгоорой. Би сардааны ганц хоёр удаа найз нөхдөдөө гарч хардаг байгаа. Тэгхтээ яг нэг гоё те тааруулж угаад нэг халаад гоё найз нөхдөдөө инээлдэж хөөрлөж байгаа нэг гэртээ харчий гэсэн тийм зорилгыг тавьсан боловч яалт ч хүн гээд нэг уухаараа контроллоо алдаад тасартлаа уучаад одоо төгсөл хүртэл нь явчаад байдаг тийм занта тэрийг засъя гэсэн боловч тэр төлөвлөгөөндөө тэр зоригтой хүрч чадсангүй. Тэгэхээр энэ бас айгүй хэцүү те. Зарим нэг хүмүүс нь ойлгохгүй байх, надтай адилхан заар нь шинтэй хүмүүс нь ойлгож байгаа байх. Энэ архийг яг нэг ганц 2-3 татчаал нэг гой халаад ирэхээр нэг гой найз нөхдөө инээлдэж хөөрлөлтөл айгүй гой тэр яг нэг цогцсон гэдгээ мэдэнгуйтай болчдөг хүмүүс ээ те. Тэгэхээр миний энэ заан арашнд байт юм уу ингээд за яг тааруулж уу гэж бодсооргаад нэг 2-3 татаад халаад ирэхээр ингээ хөөрөө те улам умаар санагдаад тэгээ яалтчгүй явчаад идэг. Тэгвэл биелүүлсэн төлөвлөгөөнөөс та бүхэнтэйгээ суулцъя л да. 2021 онд номер 1 тавьсан төлөвлөгөө нь юу байсан бэ гэхлээр би өөрийнхөө тэр хүссэн мөнгө тэр яг төлөвлөсөн мөнгийг хураандаа гэж бодож исэн тэр төлөвлөгөөндөө бол хүрсэн байгаа. Энэндээ өөрөө бас их сэтгэл хангалуун байгаа. Ер нь маш их хичээл зүтгэл чармайлт гаргасан. Мөнгө гэдэг зүйл бол зүгээр нэг газрыг ухаад олцдог зүйл, зүгээр нэг хүн өгчдөг зүйл биш те. Тэр мөнгийг олохын тулд бид нар өөрсдөө маш их хичээж зүтгэл гаргаж те, маш их зовжээж олдог зүйл. Тэгэхээр бас гадаадад амьдарч байгаа монголчуудаа гэж хэлэхэд та бүхэн одоо ажил хийгээд ч юм уу мөнгө хураахтаа нэг жилийн төлөвлөгөөндөө заавал би энэ нэг жилийн дараа тэдэн төгрөг олно гэсэн зорилгыг тавьчиж байгаараа тэгвэл илүү үр дүнтэй байдгийг шүү гэдэг бас хэлмээр байна. Бас эрүүл мэндтэй анхаарах, жиминд явъя, дасгал хий, жин нэмэхгүй бай. Золбоо би 80 хил. 80 хилээ бол нэг жилийн турш маш сайн барьж чадсан байгаа. Тэгэхээр энэ эрүүл мэнд гэдэг бол яалтчгүй номер 1-т байх ёстой зүйл те. Хүн эрүүл байжээж мөнгө хураана, хүн эрүүл байжээж хүссэн зорилготой хүрнэ, хүн эрүүл байжээж тэр гэр бүлэрээ аз жаргалтай амьдрна. Өвчнгүй бол жаргал, өргүй бол баян гэж Монголын минь сайхан зүрцэс үгэдэг те. Тэгэхээр та бүхэн ч гэсэн 2022 онд гаргасан төлөвлөгөөндөө энэ эрүүл байхын жимэнд явах дасгал хийх гэдэг энэ зорилгыг заавал тавиарэ гэж хэлмээр байна. За бас 2021 онд найз охинтой болно гэсэн зорилго төлөвлөгөө гаргасан боловч тэр нь бүтсэнгүй. Бас хүний санснаар болдог тийм зоргоороо юм бол бас биш те. Та бүхэн ч гэсэн сайн мэдж байгаах. Солонгос бөөдөр очиж үзүүлэхэд ямар ч сайн ойрын 2 жилдээ найз охинтой болно гэж хэлсэн байгаа. Тэгэхээр 1 жил нь өнгөрчлөө. Одоо энэ 2022 онд бол найз охинтой болно гэж өөрийгөө бодож байна. Болохгүй байсан ч ер нь болгоно.
are you running? Why are you running? 그래서 ямартай шинэ он 2022 он гарлаа. Та бүхэн ч гэсэн өмнөө маш олон зорилго төлөвлөгөө гаргасан байгаах. Зарим нэг хүмүүс нь магадгүй төлөвлөгөө гаргаагүй байгаах. За угаасаа би чаддгүй юм, угаасаа бүтдгүй юм, болтгүй юм гэж бодож яаж магадгүй. Тэгэхээр зорилго, хүсэл мөрөөдөлтэй энэ төлөвлөгөө гаргана гэхээр бүр нэгтэй. Айгүй том юм төсөөлөл. Би энэ жилдээ 700 сая төгрөгийг хураан ч гэдэг юм уу? Би энэ жилдээ багтаад амар тийм лаг бийтэй болно ч гэдэг юм уу? Тийм хэцүү юм бодох шаардлагагүй. Хамгийн энгийн зүйлээр эхэлж болно. Одоо би энэ жилдээ багтаа те гэр орно айгүй гоё эмхцэгцтэй байлгаа сурчээ ч гэдэг юм уу? Би сардаа ядч нэг ном уншин ч гэдэг юм уу? Би өдөрт олж байгаа мөнгөнийхөө 30% нь хадгаламж болгоод үлдээж ч гэдэг юм уу? За би төрүүлээд хүмүүстэй сайн байна уу гэд мэдэлд сурэж ч гэдэг юм уу? Баярлаа гэд хэл сурэж ч гэдэг юм уу? Маш энгийн төлөвлөгөөнүүдийг бол гаргаж болно. Монголын нэг нэвтрүүлгээр гарч ирсэн зуршил гэдэг хүнд ямар хүчтэй нөлөөлдөг юм бэ гэд нэг 24 настай солонгос охин байгаа. Тэр охин юу ч хийсэн ямар ч төлөвлөгөө гаргасан тэрийгэ дуустал нь хийж чаддгүй дандаа голоос нь хаячаад байдаг. За тэгээд тэр эмэгтэйг гэртэн камер байршуулад ажилла хийж яхад нь дагж яваад 7 хоногийн турш энэ судалж байгаа хүмүүс нь харж байгаа юм л та. Энэ охин яг юун дээр алдаад нь гэд. Тэгэхээр энэ охин гэртээ айгүй замбрааг усуудаг. За тэгээд тэр сэтгэл зүйчээ судлаачд ороод хэлж байгаа юм л да. Чи хамгийн түрүүнд эхлээд гэрээ айгүй гоё эмхцэгцтэй байлгаа сурчгаа. Гэхдээ нэг өдөр гэрээ ороод бүгдийг цэвэрлэх гэж те. Нэг өдөр нь одоо шкава гоё хуцнуудаа хэвх гэж тавиад, нэг өдөр нь гоё ороо гоё засаа те. Нэг өдөр нь гоё нойлоо гаад, нэг өдөр нь галтаагаа гоё гоё цэвэрлээд. За энэ охин сарын турш яг энэ хүмүүсийн хийснээр баг багаар гэрээ айгүй гоё эмхцэгцтэй байлгаж эхэлж байгаа. 3 сарын турш энэ охин гэрээ эмх замбраатаа цэвэрхэн байлгаад эхэлсэн чинь өөрийнх нь хийж байгаа ажил гадуур хөөцөлдөж байгаа ажил нь хүртэл бүтээд эхэлж байгаа. Тэгэхээр бид нар энэ ялахгүй, шалахгүй гэж боддог энэ жижигхэн энэ үйл ялах энэ зуршлаа өөрчлөхөд цаагуура бид нар дингэж хүчтэй нөлөөлж идэв. Хүн өөрийнхөө биеийг эрүүл чирэг зүв авч яваад энэ амьдарч байгаа гэр орчноо цэвэрхэн байлгаж чадах юм бол энэ тархин би өөрийгөө удирдах чаддаг, би өөрийгөө контролдож чаддаг гэсэн итгэлээр дүрдэг. Тиймэрхүү хүмүүс өөртөө итгэлтэй болдог гэж байгаа. Гадагшаа гараад ажил хийсэн ч гэсэн тэр нь биелэх магадлал өндөр байдаг. Өөрийнхөө биеийг зүв авч авч чадахгүй нь амьдарч байгаа орчноо эмх замбраатаа байлгаж чадахгүй яаж гадагшаа гарч өөр ажил хийж чадах юм бэ те. Тэгэхээр та бүхэндээ гэж хэлэхэд 2022 ондоо ямар ч хэлсэн гоё биеэ гоё зүв авч явъя. Гоё гэр орноо эмх замбраатаа байлгая гэсэн төлөвлөгөөг заавал гаргаарэ гэж дахин хэлмээр байна. Биеэ засаад гэрээ зас, гэрээ засаад төрөө засаа гэж Монголын хүмүүс хайх зүрц зүгэн те. Тэгэхээр та бүхний 2022 он төлөвсөн зорилго төлөвлөгөө чинь сансан ботсон бүх зүйл чинь биелэх болтугай гэж өрөөмөр байна. Эрүүлэг хад чаргалаар дүүрэн бэлгсэн 2022 он байгаасай. Тэгэхээр өнөөдөр сэтгэл зөлбөт юм бичлэгээ идэхтэй хийж эхлэх болно. 20 хоног бичлэг хийхгүй байж байгаа хийсэн чинь бас тий сонирн байна. Тэгэхээр энэ бас нэг нэг зуршил гэдэг зүйл явагдаад байгаа хэрэг. Хүн хийхгүй байгаадах юм бол хийдгүү. Нэг хийгээд эхлэх юм бол өөрөө бас тий ингээ цаанаасаа хийгээд эхэлдэг. За ямартай ч өнөөдөр бичлэгтэй минь хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Тэгэхээр зөлбөт ТВ-ийн удаан дуулж өгөөгүй сүлд дуугараа ганц чаддаг сүлд дуугаа та бүхэндээ бариад өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөё. Хавхушны хамигтэй хар байна уу нэг цог ганцаараа гэрэлтэй хамтаа байс сайхан тэрэл дуусамжууд газраа нааж ахуусан бидний гэрэл зургууд хайртай гэж би чамдаа хэлэхдээ хацахгүй гэж төгсөн бистэй хэлэхдээ харин одоо хаан бидний амьдралд хайжод осада замаар ганцаараа хөхө тэнгэрлүү хоёулаа дүнлэсээ хатихаа ингэрлүү Ямгүйсэн би чиний хэгэрлүү үгнээс илүү гэж би чамдаа чинь үнэн гэхлүү би хүлээ үгүй лэн зүггүй чам руугаа тэмүүдэн гэрэлгийгээд эрдэнцүү замдаа нэсэн гэргийгээ болгож аваад чамай ганжаргай гэсэн амбүргэдэг адаа оноо ихтэй ад чаргалый кантыг хүчээр ол чам нь хайрый хүчээ Үсэл зорилгоосоо унгаж нэсэн гэж бодо Бүсгүй минь бодоош одоош хийсэн оройтайгүй Бодомж олгоо зүхэн бидний жаргал дөргүйлүүгүй Магадгүй би чинийхээ зүрх сэтгэлийг алдсан бол Цэвсугаагүй сэтгэл зүрх нүнчин хатсан бол Өвдөг сөвдөн өршөөл ири хүдэж аван өрийхөө Төлөө бүтээсэн хүнээг Тэнгэрлүү хоёулаар үлнэсэн Хайтынхаа ингэрлүү Ярангүйсэ би чинийхээ гэрлүү үнэс илүү Би чамдаа чинь үнэн гэхийг би хүлээ Үгүй лэн зүггүй чам руугаа тэмүүлэн гэрэлгийгээд Гэртэн цүү чамдаа нэсэн Гэргийгээ болгож аваад чамай ганжаар хайгээсэн Амьдрэл гэрэлгийг
Цэр жаван хари хүчээ. Ганцаараа байхаас ажил угаагүй юу чим яжин. Гадаа чин ночоод өрөнгөлөн буцах юм даа би. Уучлах чадаа хүүхан чамд байгаа тийм ээ. Урмыг чин хугалахгүй гэхээс би чин имээ. Миний хийсэн гадаа уучлахгүй би мэдэн чигэм чин. Эмчтэй байхлаас хойш би гэгзээ улам биг чин. Эдэс бүхэн миний бэгтэй чамайг надаас нэг чин. Энэ бүсгүй тайлаа гэж би сарлаж чарны чангийг чин. Хожим хойд харуусаж харуусаж суул яхвай. Хойлоо зүгийн бүгдийг хава гараад ирвэл хэрвээ. Чамайгүй нэг чин мүгдөөгүй нэг хөгдөө. Чамайнаар надахгүй гэгээс зүргсэн нэг чин өгдөө. Чи бид хоёр нэрээдүү харахан эндирээгүү. Чи бид хоёр хоёраа бүтгэн болон гуруулаа. Дөрв тавлаа хайрай намайг бүтгэн дагуулаа. Цолгоогийн таран чам байгаа нэгээс өгнэн даган дуулаа. Тэнгэрлүү хоёулаад үлэмэсээ хартихаа ингэрлүү. Ярангүйсээ би чиний тэнгэрлүү бүгнэсээлүү. Гэж би чам дашин гэхийлүү би хүлээн үгүйлэн. Зүгүй чам нугаа тэмүүлэн гэрэлгийгээр. Эрдэн цөрөө шам тэрэсээ хэргийгээ монгоч аваад. Чамайгаан жаргаа юсээ амдэрлэгэний алтаам нөрэхтээ. Чэр чам хари хүчээ. За тэгэхээр золбоо төвийн та бүхэндээ бас өөрийнхөө сурсан нэгэн англи дууг дуулж сонирхуулъя. Just the way you are гэдэг нэртэй дуу га. За. Her eyes, her eyes, mixed stars look like they're nice shining. Her head, her head, was perfectly without trying. She's so beautiful, and I tell her every day. Yeah, I know, when I compliment her, she won't believe me. It's so, said that deep that she don't see what I see. But every time she asks me, do I look okay? I say, when I see your face, there's not a thing that I would change. 'Cause you're amazing, just the way you are. And when you smile, the whole world stops and stays for a while. 'Cause you're amazing. За тэгэхээр өнөөдөр бэлгэдэй минь хамт байсан та бүхэндээ маш их баярлалаа. Намайг 20 хоног байхгүй болсон хугацаанд надад санаа зовж мессеж бичсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. За тэгвэл бүгдээрээ залбаа дээр дараагийн хамтлагаар уулзлаа. Түр. Bye.